намайг Ганчтар гэдэг. Би одоо зураг аваад 6 жил болж байгаа. Тэгээ хамгийн анх зураг авахд бол гэрэл зураг бол тийм түгээмэл хобби байгаагүй. Тэгээд анх ингээд юмыг олон талаас нь ингээд аваад тэр зургуудаа ингээд хооронд нь харьцуулж үзээд гоён сонгож авах бол юм айгүй кайфтэйсэн. Тэгээд тэрнээс хойш ингээд өөрийнхөө эргэн тойрондох юмнуудыг гэрэл зурагт болгох дуртай болсон. Тэгээд би зураг авч явах явцдаа бол түлхүү хүний зураг авах дуртай. Тэгээд одоо хүний зураг авдаг төрөл гэхээр одоо хөрөг зурагнаас хүний амьдрал одоо тэр хүний онцлог тэрийг ингэж харуулсан зураг болох. Энэ үзэсгэлэнгийн хувьд болохоор ерөнхийдөө юм зүгээр юм хөнгөн ийм зургнуудаа оруулсан. Зүгээр юм байгалийн тийм цолгой фонтой тийм намуухан зургнуудаа оруулсан. Энэ үзэсгэлэнгийн постерыг чи хийсэн байсан тийм. Тэгсэн чинь ингээ хоёр систем зураг байсан. Тэгээд тэрэн дээр болохоор тайны зураг авч байгаа. Нэг тодорхойлж нэмж байлаа. Жишээл хоёрын тийм софт Ломгийн зургууд болохоор юм голдуу шар голсон байдаг. Нарны туяа сквад тэгээд юм цэнхэр тэнгэр. Одоо миний зургууд болохоор голдуу бүрхэг тэнгэр тийм ногоон дэвсгэр одоо тиймэрхүү өнгөний төлхөө ажиллагддаг тийм. Бас тэр постерыг анх ихдээ өөрсдийнхөө тийм дотоод ертөнцийг бас харуулт юм зүтдэг. Зурганд тайлбар тавья гэж луу ялгээд болохоор би лууяд нэг өгүүлбэр хэлсэн. Тэр нь ямар өгүүлбэр гэхээр онгоор чаддгүй хүн л онгоогоо тайлбарладаг штэ гэж. Манай сэтгүүл зангийн багш хэлсэн үг үү. Тэгэд одоо баярлалаа. Ловсон юм гэдэг. За би гэрэл зураг сонирхоод одоо 5 жил болж байна. 2009 оноос сүүлчээс хойш авч эхэлсэн. Тэгээд би болохоор яг чиглэл бол нэг тодорхой барьж авдаг олон янз бүрийн чиглэлийн зураг авдаг, байгалийн хүний хүн өмглөг зургууд дандаа хийдэг зургууд аль болохоор харцгаан зургууд гэсэн зураг сонгох байхыг утсан. Тэгээд нэгсэн дараагийн үзэсгэлэн дээр бол харцгаан зураг тавьж зураг амар санагдсан үедээ камера авал. Мэдээж гэрэл зураг олон хүн хэлгэлтэй байсан. Тэрнээ санал игээд нэг тийм гэрэл зураг гэдэг шиг тухайн мөчийн тий. Тухайн мөчийн тэр мөчийг нэгсэндээ өөртөө зураг болгоод бэлдээж байгаа гэдэг чинь харахад жоохон тийм зөөлөн тийм тайманд зураг хамчааг болохоор илүү диптэй тийм зургууд шүү дээ.